Мэдээллийн хөтөлбөр тодруулга болон гар үргэлжилж байна. Зочинтой сэтгүүлч Бат Оргил ярилцсан. Үзэгчтэй сэтгэл хөтөлбөр тодруулга болон гар үргэлжилж байна. Гадаад эргийн харьяатын газрын дарга мөрөн оролцож байна. Танд өрөмд. Аа өрөмд үгүй. Өнөөдөр гадаад эргийн харьяатын газар ямар ажил хийж байна гэдгээ олон нийтэд танилцууллаа. Тэгээд энэ дээр яригдж байгаагаас зүгээр хувийн үүднээс харахад бол Монголд ирсэн гадаадын иргэдийг эргийн харьяатын газар маань ямар ч байсан хараа хандлтанда байлгаад байна гэж ойлгоод байна л та. Нийгмийн сүлжээгээр бол их олон зүйл гардаг шүү дээ. Тэгээд алдчихлаа, ингээд асахчлаа. Хятадууд ингээд дүүрэн орж ирээд байна. Монголчууд ингээд баларлаа, үндэсний аюулгүй байл гэх иймэрхүү юм ярьдаг. Тэгэхээр миний ойлголт зөв үгүй гэдэг та тайлбарлаж өгөөч. Тэгэхээр бол гадаад иргэний эрх зүйн байдлын тухай хуулиар бол Монгол улсад зорчиж байгаа, амьдарч байгаа үйл ажиллагаатай холбоотой бүх асуудлуудыг зохицуулсан байдаг. Тэрнээс гадна бас Монгол улсын бас бусад хуульд гадаадаас ажиллах хүч мэргэжилтэн авах тухай хуульч гэдэг юм уу, энэгээр бол хөдөлмөр эрхлэлтийн шигшлэлгээд хяналт шалгалтын асуудлыг бол одоо хяналт төрийн хяналт шалгалтын тухай хуульч гэдэг юм уу зохицуулж байгаа хууль тогтоомж бол олон байдаг. Энэ дээр хяналт тавьдаг байгууллагууд бол олон. Гадаадын иргэдийн эрх зүйн юу манай байгууллагын хувьд бол виз олгодог, оршин суух зөвшөөрөл олгодог, за хяналт шалгалт хийдэг ийм л одоо эрх үүрэгтэй байгууллага. Тэгэхээр яг сүүлийн үед бол монголчууд бас зарим хүмүүс бол их ярьж байгаа л да. Их олон тооны гадаад иргэн, ялангуяа одоо хятад иргэд одоо олноороо бий болчлаа. Энэ үндэсний аюулгүй байдал одоо сөргөөр нөлөөлж байгаа гэдэг юм уу? Ийм асуудал их ярьж байгаа. Тэгэхээр бид бол хяналт тавьдаг системтэй. Өөрөөр Монгол улсын өнөөдөр яг үйл ажиллагаа явуулж байгаа 46 бомб 46 бомбтос 26 бомбт нь байнгын үйл ажиллагаатай. 26 бомбтын 13 нь урд хилээр байдаг. Хятадтай илдэг. 13 нь л Орос улбаны устай илдэг. Ингээд нийт 26 бомбт байгаа. Тэгэхээр бид бол нэгдсэн сүлжээтэй байдаг. Хил хамгаалагч ерөнхий газар манайх хоёр нэгдсэн сүлжээтэй шүү дээ. Өөрөлөл хүн орж ирлэхэд гадаад иргэн аль бомбтоор хизээ орж ирв, хизээ гарв, орж ирсэн хүн оршин суух зөвшөөрөл авчиж чуу. Хугацаа хэтрүүлж шүү гэдэг нь бид бол тоон анализ яруу угаар бол бид бол хянаал авчдаг. Тэгэхээр одоо яаж ч утсан альц улсын иргэн тэгээд нэг 120 одоо 230 мянгаараа Монгол улсад байх ямарч болцоо байхгүй. Монголч нь хүн ам цөөтэй гадаад иргэдэг бол одоо анддаггүй. Ялангуяа хөдөө орон нутгад бол ингээд Монгол хүнээс анддаггүй шүү дээ. Ингээд явж явахд л энэ манай аймгийн хүн биш үнч гэдэг юм уу. Тэгэхээр энэ хэмжээгээр явал юу та. Нэгдүгээр та, хоёрдугаар та бол оршин суух зөвшөөрөл олгох, хөдөлмөр эрхлэх зөвшөөрөл олгох, аялжуулагч гэдэг юм уу, энэ бол бас л хяналттай л байдаг. Нийт хуулинд бол байдаг л да, нийт Монголын хүн амын 3% Монгол улсад амьдарч байгаа гадаад иргэдийн тоо бол хэтэрч болохгүй гэсэн заалт байдаг. Энэ бол яг үндсэндээ бол нэг 95 орчим Монгол байдаг, хэвгүй 95-97 мянга байдаг. Хүн амтай харьцуулахад одоо л үндсэндээ удаан хугацаар оршин сууж байгаа гадаад иргэн хүмүүс нь 28-29 мянга л байна шүү дээ. Тэгэхээр одоо юу гэдгийг тооноос даваад 50-60 мянгаараа ингээд Монгол улсад орогноод нуугдаад ингээд хараа хяналтанд орохгүй байна гэсэн ийм үзүүлэлт бол байхгүй. Гэж байгаа боловч нэг зөрчлүүд үүсэт байна гэдэг. Бас ярьлаа шүү дээ. Ялангуяа одоо энэ виз олгож байгаа 3 субъект. Хөдөлмөр эрхэлж байгаа гин олгож байна. Оршин сууж байгааг нь олгож байна. Аялжуулчлаар орж ирж байгааг нь олгож байна. Аялжуулчлаар орж иж байгаа нөхдөдөд бас нэлийн зөрчил үүсдэг гэд. Дээрээс нь хөдөлмөр эрхэлж байгаа талд ч гэсэн бас нэг юм зөрчлүүд идэрдэг гэдэг юм л да. Тэгэхээр энийг зохицуулах боломж нь юу гэдэг. Дээрээс нь зөрчлийн тоо хэмжээг одоо явчлаад 3 субъектээр авч үзэх юм бол энэ 3 субъект зөрчиж байгаа одоо хувь хэмжээ авч үзэх юм бол ямар хөө байдгийг. Яг Монгол улсад зорчих виз олгодог 3 субъект байдаг юм аа хуулийн дагуу. Нэгдүгээрт бол гадаад улсад суугаад дипломат төлөөлөгчийн газар консулын газар байна. Гадаад явны харьяа. Хоёрт бол манай байгууллага гадаад иргэн харьяатын газар хил дээр виз олгох. Энд бас виз олгох ийм хэрэгтэй. За тэрнээс гадна Монгол улсын өргөмжт консул гээд
тухайн улсад нь дипломат төлөөлөгчийн газар байхгүй, газар өргөмжт консулыг бол гадаад ямаас томилоод энэ зарим нэг одоо өргөмжт консулууд виз олох хэрэгтэй. Ийм л гурван зүйл байдаг. Тэгэхээр виз олохдоо бол журамтай байдаг. Засгийн газрын тогтоолоор батлагдсан журам байдаг. Визийг яаж олох юм? Хин гэдэг хүнд олох юм? Ямар дарааллаар олох юм? Ямар одоо процедур байдгийн ч гэдэг юм уу тий? Энийг бүгдийг ингээд хуульч ингээд хууль журам дагуул зохицуулсан байдаг. А харамсалтай нь яг энэ журмынхаа дагуу виз олохгүй асуудал. Тэрнээсээ болоод гадаад иргэд ирсэн зорилгоосоо өөр үйл ажиллагаа явуулах үйл ажиллагаа бол тасрахгүй байна. Өөрөвлөл дипломат төлөөлөгчийн газраас би Монгол жуулчлна гэж би завчаад жуулчны визээр орж очиод хууль усаар зөвшөөрөл хөдөлмөр эрхлэх асуудал нэлээм байна. А уг нь л жуулчнд бол яг одоо баталгаатай одоо Монгол улсад жуулчлах гэсэн үнд бол жуулчин виз л олох ёстой шүү дээ. А яг одоо жуулчин визээр ирээд Монгол жуулчлаа тэгээ буцаад явж байгаа улсууд бол байна байна бас. Тийм. Ийм л юм байна. Тэг хамгийн гол нь виз олох журмаал их зөв журмынхан дагуу л олох ёстой. А Монгол улсад хууль дурам зөрчөөд энэ торгуульд ороод байгаа хүмүүс ингээд хараад байхад бол олцсон юу нэгтлээ 30 хоногийн доторх виз авсан дипломат төлөөлөгчийн газраас виз авсан ийм л ангилын хүмүүс байна. Тэгээ нэгдүгээр та хоёрдугаар тул гадаадын иргэнээ урьчаад манай аж ахуй нэгж хувь хүмүүс бүртгүүлэх үүргийг бол хуулиар хүлээдэг. 7 хоногийн дотор бүртгүүл 20 хоногийн дотор оршин суух зөвшөөрөл авах гэдэг юм уу. Энийг манай аж ахуй нэгж Монгол улсын иргэд бас умартдаг хайн ганддагаас олоод харуул арга хэмжээнд их орж байна. Процедурын алдаа өвдөг гэдэг чинь шүү. Тэгэхээр энэ процедурын алдааг засахад яах вэ? Хууль нь одоо тутмаг байгаад байна уу? Эсвэл хэрэгжүүлэх шатанд алдаа байна. Яг нь виз олголтын процедур гэж би юуг онцлоод байна гэхээр олон улсын жишгт л орох хэрэгтэй юм. Тий. Өөрөвлөл одоо манайх л дипломат төлөөлөгч гадаад улс суугаад дипломат төлөөлөгчийн газар, элчин консулын газарт бол манай одоо иммиграцийн байгууллагын ажилтнаа байхгүй байна. А таавд анзаарсан бах Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа элчин сайдын яамд бол дандаа тухайн улсынх нь элчин сайдын яамны консулт бол иммиграцийн ажилтнууд л байгаа. Одоо Солонгосыг хар, Америк нэгдсэн улсынхыг хар, Францын элчин сайдын яамыг хар. Энэ жишг рүү бид нар орох ёстой маа. Тэгэхгүйгээр зүгээр нэг одоо элчин сайдын яамны ажилтан гэхдээ мэрэгжлийн бус хүн өгч байгаа асуудал жил энэ процедур зөрчөөл хууль бусаар гэж ойлгож болно. А визийг нарийн одоо шалхуургүйгээр олгоод байгаа л асуудал гараад байгаа байхгүй. Энийг л засах хэрэгтэй. Баярлалаа. Үзвэжтэй СЭТ-ийн сэтгэл хөдлөл тодруулга болон хөргөлөө хамт олонд баярлалаа.